Арухан настай энк сургууль сүмийн хооронд явж, хар шар хоёр зүйлийг хөмжлөөр хөмжин. Гандан хийдийн нэг өдрийн амьдрал бүрэн дуунаар эхэлдэг. Гандан хийд бол Монгол улсын баруун хэсэгт байгаа Хөвсүүл аймгийн Мөрөн хотод байдаг хамгийн том хийд байгаа. Энэ хийдэд 20 ламтай, насар хамгийн бага нь 10-тай. Энк энэ жил баг сургуулийн 3-р оны сурагч. Гарын өдөр юм уу өвөл зууны амралтаараа энк энэ хийдэд ирж шавилдаг байна. Ээжийн бурхан шашин шүтдэг болохоор энк сүм хийд хүж зуулда багаасаа дасгал болжээ. 2 жилийн өмнө баг сургуулийн 1-р онд байсан энкийг зуны амралтаар аав ээж нь гандан хийдэд хүргэж бурхан шашны ном сүм сургаа гэж хүссэн байна. Түүнээс хойш сургуулийн амьдралтай нь шал өөр сүм хийдийн амьдрал энгийн сонирхлыг их татаж яваа явандаа энтхийн нэг бүрэлдэхүүн болжээ. Гандан хийд 200 гаруй жилийн түүхтэй. Анхандаа зөвхөн хэдэн монгол гэртэл байж ван ноён эрхэм изуртын нүүдэл буудлыг дагаж нүүж буудаг байснаа хожим нь мөргөлчин олширж ламж арвитснаар сүм дугуйн байгуулж одоогийн Мөрөн хотын анхны суурийг тавьсан байна. Он гэхэд 4000 гарын ламтай 23 дугуйн сүмтэй 12 том суурхтай тийм дугуй нь болж өргөцсөн. Гандан хийд дэлгэр мөрний дэмжинд байрладаг. Жилийн 4 улирлаар дэлгэр мөрнө өгсөн урууд нь үүдэлдэг энгийн нэгэрийнх нь хэдэн үеэр гандан хийдэн бараадаж гандан хийдэрэ сэтгэлийн түшиг болгосоор иржээ. Энгийнх нь хөдөө байхдаа Монгол гэрт сууж дассан тул хотод орсны хан дараач хүрээндээ Монгол гэрээ босгосон байна. Ер нь модон байшин Монгол гэр алгалан байршиж байдаг нь Монгол улсын их хотын орон сууцын нэг онцлог гэлтэй. Тэгэхээр 5 өдөр хичээлдээ явна. Тэгэл хагасаа бүтэнсээ хоёрт гамданд явна. Тийм, тэгээ бүр их том хурлууд хурдаг шээ тий одоо их том хурлалтаа үед болохоор хичээлсэж үлээад гандандас бол хүмүүс ер нь лам гэхээр их үнэлдэг л дээ. Ер нь хэцгийн жалгаагүй тий үр хүүхэн одоо инкодыг бол өө жоохон ингээд гад ашинтаргүй жоохон өө нэг жоохон лам явж ийнэ гэж хүмүүс амар хөөдөл тий. Тэгэл одоо чарамдаваад хүүхдэн чатаа ингээд л алархаад л хамгийн одоо уурлуу тийм цаг байгаа юм. Байлгүй яг гоо би одоо нэг одоо ингээд төлөө оруулаад өгөөч гэсэн чинь оруулж өгдөггүй. Тэр юуны урд суучаад байхгүй юу? Би гэрээсээ сорон бус гараад байл нэг ороодгалаар гэсэн чинь ой таа гүц. Гадаа лам хүн чинь тэгэл чад чадж байна уу? Би ээж нь юм болохоор тэр одоо би зүгээр одоо ингээл цогчд аргачихсан мэдтэхгүй бас ер нь хүмүүс энгийн хүмүүс бол баг бүр толгойд нь өрч болохгүй гэж тэгдэм байлээ. Дуу хэдэмдээ юу хийх санаатай ата энэ шашны замаар явах уу? Бас хоёлон гарна. Өвөлөрт Мөрөн хотын илэм жилэм гудамжинд гандан хийдийн лам банд нарын бараал харагдана. Энгч эрт бас сурчихжээ. Банд нарыг өвөлөрт хийдэд ирж аар сар ажил хийхийг ихэс лам нар шаарддаг. Энэ нь банд нарыг сүм хийдийн амьдралд идэшүүлж хөнгөн шөнгөн тэсвэр төвчөртэй болгох дасгал байгаа юм ба. Ээ
Эрдэнэ ном талан бодо ер нь олон зүйлд сагаарсан байдаг. Гандан хийдэд энх ном уншихаа бичлэгэл хийхийг сурхаас гадна Гүн хаан Анга хаан ардын урлагийн талаарч юм олж сурна. Ер нь орчин үеийн сургаан хөгжлөө бий болохоос өмнө Монгол орны сүм хийдэн сургуулийн үүрэгчлэлийг гүйцэтгэж байсан юм. Бурхан шашин Монгол оронд дэлгэрхий дагалдан монголчууд дэлхийн соёлын олон янзт байдлыг ойлгох аз явшантай болж билээ. Эртнээ энтхэг төвд болон Дундад Азийн гүн ухаан, Анга ухаан, Түүхийн ухаан, утга зохиол, ардын урлагийн үршим, сүм хийд болон олон эрдэм тухааргуудаар дамжин Монголын тал нутгийн соёл боловсныг баялагжуулсан байгаа юм аа. Энхи нагас эмгийнхэн гэрэ гандан хийдээс 30 км хол байдаг. Энх сургуульд орохоос өмнө нагас эмгийнтэн байжээ. Ойрын жилээс нагас эмгэн өвчин хуучинд баригдаж хэвтэрт орсон болохоор энхийн ээж нь дандаа ирж нагас эмгийн асардаг байлаа. Амралтын чөлөөгөр энхч эгчтэйгээ ирж нагас эмгийнтэн бараа болохын хамт гэр зүрийн ажилдан туслалцдаг. Нагас эмгийнд нь байдаг энэ бурхны судрыг их эртэ гандан хийдээс залж явцарчээ. Нагас эмгийнх нь хэлэхээр 20-р зууны 30-аад онд олон сүм хийд эвдэгдэж, тоо томшгүй судар ном шатаагдж, лам нарч албадлагаар хар болж байсан цагт энэ судар нагас эмгийнх нь манцхи дор байснаар золоор үлдсэн гэнэ. Энэ нь Анга ухааны мэдлэгийн тухай судар гэж нагас эмэг нь бусдаа сонсчээ. Энх одоохондоо энэ сударт юу байгааг мэдгүй болгоч хожимлаа үүний нууцыг тайлж дийлнэ гэдэгтээ итгэлтэй байлаа. Нагас эмгийнх нь өвчнөд тустай зорч бичээтэй байж магадгүй шүү. Монгол улсын хотын иргэдч хөдөөгөө мал унаатай байдаг. Энхийн аав ээж нь хотод ажилтай ч эндэх хонь мал нь айлгэрийнх нь амьдралын үндсэн батлаг болж байдаг. Иймээс мал сүргээ додомдохын төлөө энхийн дунд сургуульд суралцаж байгаа эгчийн зуны амралтаа бараг л энд өнгөргөдөг байна. Нагас эмгийн хэлсэн дэми холгүй нэг аршаан болог байдгаас олон газрын хүмүүс ирж уудаг. Энэ аршаан нь олон зүйлийн өвчин хуучинд тустай гэдэг болохоор энх нагас эмэгтэй өдөрт хэд удаа зөөж уулгадаг байна. Хөдөөгийн харбар ажилд эгч нь хашир болжээ. Нагас эмгэн хөвтөрд орж аав ээж нь өдлөх зүгтээ хандаж байгаа болохоор энэ гэрийн амьдралын зардал эгчдүү хоёулаа их сургуульд суралцах мөнгийг одоогоос эхэлж нөөцлөх хэрэгтэй гэдгийг эгчдүү хоёулаа мэдэж байлаа. Thank you.
Сүм, соргуул, хөдөөгөрийн хан дунд энх олон зүйлийн соёлын шимийг хүртэж хүүхэд насаа өнгөрүүлнэ. Гандан хийдэд 90 жил болж байгаа боловч зөвхөн сүм хийдийн сахил дүрм хорл номыл зах зухаасан баг ойлгосноос биш гүн номын хүртээгүй юм а. Тийм болохоор энгийн аав ээж нь түүнийг Эрдэнэт ламын жинхэнэ шав болохыг хүсэж байлаа. Сүүлийн жилүүдэд гандан хийдээс гарсан банд нарын олон хүн их сургуульд шалган оржээ. Гандан хийдийн одоох даалан бол Монгол Улсын шашны дээд сургуулаас төгссөн болохоор гандан хийдтэй ном бишлгалаар оролж банд нартаа хүндтэй шав олон тавилээ. Энхийг бурхан шашны ерөөл барилгатай айл бийлэг сайтай хүүхэд гэж өлзийт өдөр сонгож шаваан болохыг зөвшөрсөн байна. Шашны их сургуульч одоо анхны оюутан 92 онд явсан 4 оюут. Гэт нийт 14 5 оюутан төгссөн. Одоо сурж байгаа нь бол одоо сурж байгаа нэг 6 хүүхэд сурж байгаа шүү дээ. 7 хүүхэд сурж байгаа. Их байна одоо. Тий. Аа бас тэгээд энгийн бас эдийн засгийн маскын сургууль нэг хүүхэд сурж байгаа. Гандан хийдэд шавж байсан залуучууд зүүн өвлийн амралтаар ирж элзүүлийн шашны ажиллагаанд оролцдог. Зүүн чөлөөнд дуусан тул даалам тусгайлан сагсан бөмбөгийн уралдаан зохион байгуулж шавнараа үдэж байгаа нь энэ. Энэ нь гандан хийдийн зоршил болсон байна. Одоогийн сүм хийд 30 цагийн хийдтэй адилгүй болохоор нэн олон талаараа эртэнчин байдал, соёл боловсралтай ам сэр нийлэх чухалтай гэж даалам үздэг байна. Энийн улмаар олон хүн хөөхтэй сүм хийдэд хүргэх дуртай болжээ. Даалам басны хувьд гандан хийдийн хан ирээдүйд санаа тавих нь түүний дархан үүрэг байгаа юм а. Түүний үзэхээр ямар ч шашин суртахуун нь бүр тогтмол ус биш. Харин цавгийн номон дагаж уурсдаг амьд уурсгал юм гэнэ. Одоо сүм хийд оюун чухамсар болон хүмүлэг халамжаар сүсэгт нэг нөлөөлнө. Зөв бүрүү нүүл буйны тухай илүү сурталч алах нь чухал гэнэ. Гэвч нийгмийн уурсгал яаж ховирсан ч сүм хийдэд ховиршгүй сахил санвар нам гором гэж байдаг. Зул байрхан банд нарын заавал сурах хичээл болно. Бурханы сургаалд нэг зул байрвал нэг суварга басгсан тий адил. Нэг зул асаах нь нэг амиг аварсан тайдал гэж номлодог. Бадамлан асаах зул болгоно нь хүний амьдралын сайн сайхныг бэлэгдэж байдаг гэнэ. Юунд хэмжээнд юм байвал би нэг их сайн олон юм. Энэ дэвсэрэн шар ойдгийн доторхлынх нь бол хамаагүй юм байна тий. Хамаагүй. Энэ нь бол цагаан байхгүй сайн юм шиг. Арна уу? Арна. За. За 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 тий. Урт нь шар байх юм уу? Тий. За. Ийм байсан цаг энэ цаг маань гэж үтээдэг юм байхгүй. Тэгвэл би хийж өгье л да. Тийм. За. Энэ доторхлынх нь энэ шаанууд бол яг ийм дөрүлжин байгаад дөрүлжин л байв. Ямар ч юм үгүй байсан юм. Том байсан ч болно шүү дээ тийм ээ заавал жижиг гэхгүй. Энгийн ээж нь зав чөлөөгөр гандан хийдэд албаг ширдэг мэдчилэн олон юм ойж өгдөг. Ийм хөөх төвсрэхтэй энэ төр байт юм уу? Тий, ийм л юм хий гэсэн. Тэгэл өнгөнд яхад өнгөнд дандаа ийм зүнг болтгоо хараас өнгө. За за. Гандан хийдийн хажууд хөөхтийн тогломын газартай.
энтхийн банд нара орхимжоон тайлж, хийдийн хүрээнээс гармагч сахил санвард баригддаггүй санаан таваараа наадаг нь ердийн учир болжээ. Гандан хийдийнх нь жинкнээр шав ороогүй эдгээр хүүхдүүдийг байдлын үндслэн дагуулах аргаар хөмжүүлдэг. Даламын хэлэхээр хүүхдийн сэтгэл санааг хүлээсэлчгүй бурхны зуулыг бүрхсэнтэй адил юм гэнэ. Шашны үүдээс эдгээр хүүхдүүдэд тавьдаг хамгийн өндөр шаардлага нь бодис сэтгэлийг барьж буян үйлдэхийг мэдүүлэх явдал гэнэ. Одоо хоёр хоног бол багш барих өлзийт өдөр болно. Багш барьж шав орох зоршлоор энх юуны урд гжигэн хусуулах хэрэгтэй. Лам нарын гжиг үсийг хамаа намаагүй хайж хүн хардаг ишгүүлж болохгүй гэсэн цээртэй болохоор энх үс засаа газар очдог. Гэртээ аавара үсэн засуулдаг. Орчим аав нь гэртээ байхгүй болохоор ээж нь түнд тусгай үс чинь залж ирчээ. Эр хүний толгойд эмэгтэй хүний гар хөрвөл эр хүний хиймэр хэвтэн, ялангуяа лам хүний толгойд гар хүрч болдгүй заншил бай. Гэвч өнөөдөр энгийн ээж нь энэ цэрийг мартчихсан юм уу? Эсвэл тийм яриаг итгэхэн байчихсан юм уу дээ? Дааламад шавлах өдрийг энх гандан хийдэд ирснээс нааш жил илүү хүлээжээ. Энхийн хүмүүс ой билгэн шавлах хэмжээнд хүрч хэлээ гэсэн үг дээ. Үгийн даалам шалан болгосонд энгийн ээж нь тун баярлж байлаа. Хэдэн хүүхдээс нь одоог сургаан хөмжилва бурхан шашны ёсыг адилхан хүртсэн хүн гарсгой гэж энгийн ээж нь үргэлж хүсдэг байжээ. Сургууль эхлэх боллоо. Сүм болон сургуулийн хооронд жаленк чухам яаж хөмжиж, ямар амьдралын зам өлгөх бол? Энгийн хүүхэд сэтгэлд агуу бурхан уугаа хүслэн тавилээ.